Жарамт эзэн сэтгэлийн бэлэг нэвтрүүлгийн зүгээс явж байна. За өнөөдөр төрсөн өдрөм тохиож байгаа ган толгод сэтгэлийн бэлэг ирснийг уламжлая. Эрэнте баранте орвогийн замд бүдчиж явахта эрдэнэс осон би азтай хөн ингэрт мэн зөөгдөх нэг насны гойлоо энэ орчлонгоос хүрдсэн би жаргалтай хөн хэвлийдээ тэлсэн 10 сарын минь хугацааг хэн болсноороо нөхөж төлөөрөө минийхөө хэлж жишээлж зөөрлөмгүй төрөлтийн их хөвдөлтийг хингэргийн минь цордолд болгох сайн мэдээгээр шагнаарэ минийхөө хайртай хөө гантлахта төрсө өдрийн баярын мэд хүргээд минийхөө Монгол цэргийн албаа нэр төртөө сайн хаагарэ Ээж нь хөтэй зөндөө их хартай шүү. Хүмүүс бие бодож эрүүл байгаарэ. Уулзах өдрийн сайныг өгтөн хүлээж байгаа шүүгээд Улаанбаатар хотоос хайртай ээж Цэрэн Жимэг олон хоёр дүү Ган Сувд, Отгон Сувд нар нь за мөн эмээ өвгөс нь энэ хүс сэтгэлийн бэлэг олонжилсан байна. Ээж сарвчлан харсаар сууно. Лагаа үлэгрээ. Хүслээ шивнээд. Сайрхж хүүгээ магтмо хүчээсээ. За төрсөдрийн баярын мэнд төргий хайртай ээжээс нэрсэн сэтгэлийн бэлгийг уламжллаа. Таас сэтгэлээ хэлэхгүй юу? Маш их баярлаа. Ээжтэй дүндөө хайртай шүү. Ээжтэй тангараа мэрээс хош уулзаагүй. Биеэр уулзаагүйжсэн. Гэт мэнчилгээ явуулаад төрсөдрийн мэнд төрөж чад. Үнэхээр их баяртай. Цэргээ албан дээрээд одоо 5 дахь сард орж байна. Онжоодоос тухай төгөрөөс ингээд ангийн захирагч байгаа тушаалаар баг дарах болсон. Тэд дөрөө цолоо авсан. Маш их баяртай. Баяр дээр баяр нэмээд дээж өнөг гээд төрс өдрийн мэнчилгээ явуулж чадна. Үнэхээр баяртай байна. За цэргээ албаа ээж нь сайн хагарээ. Тэгээд уулзцгаа би Кэсээ ат өглөөж байгаа шүү гэсэн мэт. Утгагүй уулзнаа. Ээжийнхээ ачиг хариулна гэдэг бол тийм ээ санаа сэтгэлийг нь амар байлгах юм гэлээ шүү дээ. Тэгээд цэргийн албанд ирээд удаагүй мөртлөөс цолоор шагнуулаад ингээд явж байгаа юм байна тийм ээ. Ээжийнхээ ачиг хариулахд ээж манай минийхүү зэрэгт явчих өдрий аа ээжийн хүүхдүүд аамийнхүү хаатгал албан чинь минийхүү явчих өдрий зэгтэн би өөрөө дургүй байсан мэдээ ээж тийж хэлэхтэн за тийм ээ тийм гэж бодвол зэрэг албан тэрсэн тэгээд ээжигээ шахалтаар ирсэн ч гэсэн зэрэг албан тэгээд ирээд надад алдсан юм байхгүй багтар ухлаад үнэхээр гоё Манай ээжийн хамгийн баг дунд 127 дугаар ингийн 3 дугаар мот бодлогын ротын 2 дугаар шалааны тэтгэрүүч байсан багтар байсан. Тэгээд дахынхаа жирэх хатах гэл ирсэн дээ. Сэтгэлийн бэлэг нэвтрүүлэгтэй хамтран ажиллагч Тунмал Гарден цэцгийн дэлгүүр. Зөндөө бол найзтай болсон. Одоо ингээд манай ротын цэргүүд сууж байна. Эндээс одоо ингээд ахлах байлтыг бат тулга тэтрүүж Батэрдэн ахлах байлдэж төмөн бид нэг ихэд ингээд захирагч хаха тушаалаар цолоор милаалгаад үхээр баяртай байгаа. Цэргийн алба хааж байгаа хамгийн гоё мэдрэмж нь юу вэ? Хамгийн гоё нь цэргийн тангараг өргөд 11 сарын 26-нд цэргийн тангараг өргөд зогсож хахад үнэхээр гоё байсан. За баярлалаа. Төрсөн өдрийн баяраа сайхан нэмгэлж өнгөрүүлээрэ. Амьдралд над жаргал сайн сайхан мөнх нэгсэе. Сэтгэлийн бэлэг нэвтрүүлгээр дамжуулан хайртай дотны хүндээ бэлэг барих цэцгээ Тунмал Гарден цэцгийн дэлгүүрээс 10% хөнгөлөлттэй үнээр аваарай.